Монгол орны өнцөг булан бүрт тансаг хүлээн авалт хамгийн ёслол төгөлдөр арга хэмжээ бүрийн ширээнд ёслол төгөлдөр залрах болсон брэнд бол Шимиах. Тус брэндийг бүтээгч залуу бизнес хадагтай Бямбасүрэн олон улсад гаргасан амжилтаараа шинэ үеийнхнийг түүчээлж байна. Шимиах брэнд 2022 онд зах зээлд гарч гарсан даруйд нь дэлхийн оюуны өмчийн байгууллага онцолсон нь бахархам амжилт. Бямбасүрэн гадаадад боловсрол эзэмшин бизнесийн удирдлагаар магистр хийснийх бүтээгдэхүүнээ олон улсын зах зээлд гаргах тал дээр онцгой анхаарч амжилт олжээ. Шимиах Японы Токио хотноо болсон дэлхийд хоёрт, Азидаа нэгт ордог Foodex 2025 үзэсгэлэнд танилцуулагдсан. Шимиах нэрмэл нь нүүдэлчин монголчуудын өв соёл, өвөг дээдсийн үеэс өвлөгдөж ирсэн өвөрмөц бүтээгдэхүүн учраас дээрх амжилтыг олсон биз ээ. Тус брендийн бас нэг онцлог нь тансаг ваарын савлгаа. Керамик урлаачид шаазан керамик нь таван махбодоос бүрддэг амьд урлаг гэж тодорхойлдог бөгөөд дорн дахинд эрт үеэс сайн чанарын амьд нэрмэлийг вааранд савлаж ирсэн уламжлалыг тус брэнд өөрийн trademark буюу таних тэмдэг болгож чадсан нь хэрэглэгчдээс өндөр үнэлгээ авдаг байна. Угаас ховор тансаг хэрэглээ бүхий брендийн салшгүй хэсэг нь чамин тансаг сав баглаа боодол байдаг билээ. Шинэ үеийнхэн хурдтай бас мэдрэмжтэй байна. Бямбасүрэн энэ төрөлдөө өөрийн ялгарал бүхий үндэсний брэнд гаргаад зогсохгүй. Олон улсын зах зээлд амжилттай байршуулж чадлаа. Амжилт хүсье.